САЙН БАЙНА УУ нэвтрүүлгийн шинэ дугаарыг үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. За өнөөдрийн нэвтрүүлгээр бид Дорноговь аймаг дахь Шүүхийн тамгын газраар зочлох болно. За энэхүү миний ард харагдаж байгаа Дорноговь аймаг дахь Шүүхийн тамгын газарт одоо хичнээн шүүгч ажилдаг, шүүх байгууллагын чиг үүргийн талаар мөн одоо шийдэгдэж байгаа хэрэг маргааны талаар үзэгч та бүхэнд аль болохоор энгийн ойлгомжтой хэлбэрээр иргэн яг ороод очиход шүүх маань хэрхэн ухтаж аваад хэрхэн одоо тэр иргэдэд үйлчилгээ үзүүлээд гаргадаг вэ? Яг энэ талаар үзэгч та бүхэнд аль болохоор монтаж хүргэхийг хичээнэ. Ингээд САЙН БАЙНА УУ нэвтрүүлгийг эхэлж байна. Орцгоё. Дорноговь аймаг бол одоо 69 мянга орчим хүн амтай байгаа. За Дорноговь аймаг дахь Шүүхийн тамгын газар. Дорноговь аймгийн 90 иргэний хэргийн давзаалдах шатны шүүх, Дорноговь аймаг дахь захиргааны иргэний анхан шатны шүүх, Дорноговь аймаг дахь сум дундын иргэний хэргийн анхан шатны шүүх, Дорноговь аймаг дахь сум дундын эрүүгийн хэргийн анхан шатны шүүхийг бол энэхүү одоо Дорноговь аймаг дахь Шүүхийн тамгын газраар бол шийдвэрлэдэг байх нэ. За ингээд орцгоё. САЙН БАЙНА УУ. За бид Дорноговь хизээс явж байгаа. Тэгээд танаа Шүүхийн тамгын газрын үйл ажиллагаатай танилцахаар ирсэн байгаа. Мөн өмнө нь бол Бээжин дарахтаа уцаар ирж холбогдсон байгаа. Зөвшөөрөл аваад орч болох. Болно. Та бичиг баримтсан байгаа тийм ээ? За бичиг баримтын чигээр цагдаад үлээд. САЙН БАЙНА УУ. За өмнө нь бид уцаар ярьж за мөн одоо хид уулзаж энэхүү САЙН БАЙНА нэвтрүүлгийг хийхээр тохирсон байгаа. Тэгээд яг одоо ямар ажил үрийг гүйцэтгээд байж гинэ вэ? Шууд ороод ирлээ. За одоо манай Дорноговь дахь Шүүхийн тамгын газар дөрвөн шүүх хариалагддаг. Дөрвөн шүүхийн ерөнхий шүүгчнээ туслахуд суугаад дараа 7 хоног тэрний дараа 7 хоногт одоо хөдөөгөр нүүдлэн ажиллах болон гадагшаага одоо сургалт явах тэднийг одоо ярилцаа суучна. Энэ ямар ач холбогдолтой гэхээр замын үүдээс говь сүмрээс шүүгч томилтоор ажиллах болдог. Тэгэхээр нэг удаа ингээд зөрчих юм бол тийм ээ одоо 2 удаа машин явж авцрах юм асуудал болдог. Тийм болохоор эдрийгээ бүгдийг нэгтгээд тэрийг ярилцаад нэг чиглэл рүү явах хүмүүсээ нэгтгээд ингээд дараа нь хүмүүсээ нүүдлэн ажиллах зохион байгуулдаг. Тэр ерөнхийдөө төлөвлөгөө тийм ээ төлөвлөж байгаа юм тий. Ер нь бол дараа 2-7 хоногийнхаа ажлыг төлөвлөж байгаа. Тэд нар яах вэ гэхээр гадагшаа дотгошоо бас мэдээж одоо томилтоор ажиллахад тийм ээ зардал хүн хүчний асуудал шаарддаг учраас тэрийг л харж сууж байгаа. За. Нэвтрүүлгийн зорилгоо нэвтрүүлэг эхлээд хэлсэн байгаа. Мэдээж одоо Дорноговь аймаг дахь Шүүхийн тамгын газар яг ямар байдлаар үйл ажиллагаа явуулдаггүй, иргэдэд хэр нээлттэй байдгүй, дээрэс нь одоо 2018 онд хийж хэрэгжүүлж байгаа ажил яг энэ байдлыг энгийн байдлаар үзүүлэхийг зорьсон байгаа. Та тэгэхээр эхлээд яг телевиз үзэж байгаа үзэгчдэд Шүүхийн Дорноговь аймаг дахь Шүүхийн тамгын газрын бүтэц чиг үүргийн талаар товч мэдээлэл өгвөл. За юуны өмнө Дорноговьчуудаа энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд Дорноговь аймаг дахь Шүүхийн тамгын газар бол одоо Дорноговь аймагт хариалагдах 10 сумыг одоо хариалж байгаа. Энэ 10 сумдад бол шүүхийн үйлчлэгээ түргэн шуурхай, ил тод нээлттэй явуулах үүднээс Шүүхийн тамгын газар бол захиргааны 27 ажилтнтай 12 шүүгчтэй 4 шүүхтэй ингэж ажиллаж байгаа. Тэгэхээр иргэдэд ер нь хэр нээлттэй байд юм бэ? Иргэдийг хүлээж авч уулздаг уу? Иргэд ер нь хэр ханддаг уу? За сая хэлсэн 10 сумыг хариалдаг дээр нь саншанд ордог хөдөө орон нутгийг одоо холоос ирсэн хүмүүсийг бол Шүүхийн тамгын газрын дарга миний бие ажлын цагаар бол ямар ooч дараалгүйгээр хүлээж авч уулздаг байна. Үүнийг иргэд маань хэр мэддэг вэ? За ерөнхийдөө бол юу байж байгаа. Одоо манай сайт болон ерхий зөвлөлийн сайт тэгээд энэ пэйж хуудасуудаар бол ooч дараалгүй хүлээж авдаг. Одоо сүүлийн үед ихэд одоо энэ юунууд хөсөлтүүд ирж байгаа. Тэр хөсөлтүүд ямар вэ гэхээр нөгөө хэлмэгдэхсдэд одоо
нөхөө болгоор олгох, дээр нь малчтын тэтгэврийг олгох гэдэг ингээд цаг үеийн холбогдолтой ажлууд дээр бол хүмүүс ирж лавлгаа авдаг, уулздаг, хаанаас явж юуг авах вэ гэдэг чиглэлээ авдаг. Энэ болгоноор бол ямар нэгэн чирэгдэлгүйгээр хурдан дөрвөн шуурхаа үйлчилдэг тийм. Тэгэхээр иргэдийн маань эрх зүйн мэдлэг мэдээлэл бол манай Дорноговь аймгийн хэмжээнд хэр хэмжээнд байдаг гэж үздэг. За Дорноговь аймгийн хэмжээнд гэхгүй ер нь улсын хэмжээнд мэдээж одоо гэмтэргээс өршин сэргийлэх салбар зөвлөлийн үйл ажиллагаагаар өөрсдөө хийж байгаа ажлыг танилцуулж байгаа ер нь иргэдээс ирж байгаа нийтлэг асуултууд юу вэ? Иргэдэд хандаж та юу гэж хэлнэ? За ялангуяа иргэд хөдөө орон нутагт алсрагдмал тийм ээ энэ төрийн байгууллагуудаас хол байгаа. Ялангуяа шүүх бол аймгийн төв дээр байдаг. Сумдад байдгүй. Гэхдээ харьяалдаг учраас шүүхүүд итгэмжлэл гаргах тийм ээ шүүхэд яаж хандах уу, хэрхэн хандах уу, одоо ажиллаж исэн байдлаа тогтоолгоход ихэд шүүхэд хэрхэн хандах уу гэдгийг одоо хүмүүс өөрсдөө мэддэг. Тэгэхээр энэ болгоныг бол бид тэр улиралд нэг удаа сумдуудаараа тойрч тийм ээ шүүхийг сурталчлах, шүүхийн үйл ажиллагаатай танилцуулах, эрхэгдсэн зөрчигдсөн эрхээ яаж сэргээх тухай заавар зөвлөгөөнүүд өгж явдаг учраас одоо өнөөдрийн байдлаар бол Дорноговь аймагт иргэд бол одоо шүүхийн талаарх мэдээлэл нэлээд сайн авж байгаа. Мөн цаашдаа ч гэсэн одоо энэ талаар сурталчилгаа юмнууд бол явагдах хэрэгтэй төлөвлөгөөний дагуу. За би өргөжлүүлээд танай байгууллага үйл ажиллагаатай танилцж болох уу? Болон чөлөөтэй одоо энэ хаана ямар ажил үүргийн хуваарийн дагуу ямар ажил хийж гэн, хэн ямар ажил хийж гэн гэдгийг та одоо очоод зурглалын аваа зургийг авч болно. За баярлалаа. За энэ манай зохион байгуулалт харилцаа мэргэжилтэй. Манай энэ хүн маань өнөөдрийн шүүхийн үйл ажиллагаа, ажил үүргийн хуваарийн дагуу шүүхийн захиргааны ажилчид болон шүүгч нар ямар ажил хийж юм бэ? Энэ талаар бүгдийг танилцуулж одоо та нарт одоо хөтөч маягаар явна да. За баярлалаа. Сая та бүхэн орж ирэхдээ манай хөтчөөр дамжиж орж ирсэн цагдаатай бүртгүүлээ тийм ээ. За шүүхэд хандж байгаа иргэд бол ихэвчлэн манай шүүхэд нэхэмжил гаргах ч юм уу тэ эрүү иргэний жомоор орж ирдэг учраас одоо би та бүхний эхний ээлжинд мэдээлэл авлагын ажилтнтай уулзуулаад мэдээлэл авлагын ажил үйлчлэгээ яаж явуудгийг шүүхэд ер нь нэхэмжил яаж гаргадаг талаар та бүхэнтэй бас тэндээс мэдээлэл өгөөд эхлэдэг хөө тэ. За тийм. За би түрүү нэг зүйлийг анзаарсан байгаа. Гаднаас орж ирэхэд хамгийн эхлээд энэ мэдээлэл авлагын алт гэж юм Дорноговь аймгийн шүүхийн тамгын газарт байт юм байна. За мөн одоо иргэн орж ирээд тухайн өдөр ямар шүүх хуралдаантай байна гэдгийг энэхүү самбар дээрээс одоо тооён харах боломжтой байна. За өнөөдөр гэхэд 22-наас 26-ны хоорондох шүүх хурлын тов гарсан харагдаж байна. За энэ доор нь эрүүг иргэн анхан шатны шүүх. За мөн одоо энэ Дорноговь аймагт сум дундын иргэний иргэн анхан шатны шүүгт хэвдрүүлэн зуучлалын уулзалтын тов гэдэг ингээд ажлууд нь бол иргэдэд нээлттэй байж идэм байна. Ингээд мэдээлэл авлагын алтнаас иргэдийнхэн бас нийтлэг ирдэг асуултыг асууя гэж бодож байна. Сайн байна уу? За энэ талд нь сууч тий. За ер нь бол иргэд маань хамгийн эхлээд шүүхээр үйлчлүүлэх эхний алхам бол шүүхэд нэхэмжлэл гаргах гэж ойлгож байна. Энэ миний ойлгож байгаа зөв үү? Иргэд маань ер нь ямар тохиолдолд шүүхэд нэхэмжлэл гаргадаг юм бэ? За иргэд бол өөрийн одоо хууль ёсны эрх ашиг сонирхлын зөрчигдсөн иргэн хуулийн этгээд одоо шүүхэд нэхэмжлэл хүсэлтэйгээ хязгаарч гарах хэрэгтэй. За ингэж гаргахтаа бол одоо шүүхийн мэдээлэл авлаган дээр ирээд анх одоо хэрхэн нэхэмжлэл гаргах, яаж шүүхэд хандах, ямар бүрдүүлбэрийн материалуудыг одоо бүрдүүлсэн байх ёстой гэдгийг мэдээлэл авахаас эхэлж зөвлөгөө авдаг. За энэ зөвлөгөөг бол манайх бол одоо ингээд шүүхтэд ирсэн иргэнд бол ингээд бичлээ өгч байна. За утсаар бас манайхаас орон нутгуудаас сумдуудаас асуудаг, одоо байгууллагаас иргэдээс асуудаг. Одоо ямар загвар авах уу, яаж хандах уу талаар асуудаг. Энэ үед нь бол бид нар одоо Дорноговь аймгийн шүүхийн сайт гэж байгаа. Сайт дээр маань одоо бүх одоо нэхэмжлийн загвар шүүхийн одоо шүүх хуралдааны тов байна. Одоо шүүхэд хэрхэн хандах талаар бүхэл мэдээлэлүүд тавьж байгаа. Тэр талаараа бас хэлж өгч байна. За тэгээ иргэд одоо нөгөө ирснээр болоод шүүхтэр ирээд болоод
хэмжлэлийг одоо яаж гаргах талаар эхлээ шаардлага нь бид нар асуудаг. Хэмжлэлийн танд одоо шүүхээр яаж шийдвэрлэх вэ гэсэн шаардлага чи юу вэ гэж асуугаад за одоо иргэн хүн бол би янз янзын шаардлага гаргадаг. Одоо зээлийн төлөвлөх байна, гэрлэл судлах ч гэх юм уу, хүүхдийн тэтгэлэг гаргуулах ч гэх юм уу. Тэгсэн тохиолдолд би хэмжлэлийн загварыг одоо ингээд та энэ загварын дагуу одоо ингээд шүүхэд хандах хэрэгтэй. Ийм материалуудыг бүрдүүлэх хэрэгтэй. Одоо энэ талаар нь тайлбарлаж өгдөг. За нэхэмжлэлийг хүлээж аваад мэдээлэл авахны албаар иргэн програм, иргэний хяналт бүртгэлийн нэгдсэн систем дээр шууд хуваарлагдав. За ингэж хуваарлахдаа бол тойрог дотор санамсаргүй байдлаар буюу одоо манай шүүхийн шүүгчдийн зөвлөгөөний тогтоолоор баталсан. Одоо тийм тогтоолгоо тэрэн дээр бол хэмжлэл хүсэлт гомдлыг хүлээж авах тойрог дотор санамсаргүй байдлаар хүлээж авна гэсэн тохиргоог энэ програм дээр одоо аюулгүй зөвлөлөөс тавигдсан байдаг. Энэ одоо бас шүүгчийн хараат бус байдалтай холбоотой юу? Тий. За ингэж одоо нөгөө тойрог дотор санамсаргүй байдлаар хэмжлэлийг хуваарласнаар одоо иргэн одоо би ч одоо тэр хэмжлэлийг хэн гэдэг шүүгчд хуваарлагдж очиж байгааг бол өөрчлөн мэдэх боломжгүй байдаг. Энэгээр бол онцлог даваа талтай. Тийм учраас бид нар бол шууд хуваарлаад за тэр гэдэг шүүгчд хуваарлагдсан байна. Таны одоо код чинь ийм код байна. За энэ кодын дагуу та энэ шүүгчийн туслагтай холбогдно. Ингээд энэ манай энэ киоскийн төхөөрөмж гэдэг байгаа. Энэ төхөөрөмж дээр бол тэр кодыг ашигласнаар одоо өөрийнхөө өгсөн хэмжлэлийн талаар одоо хин гэдэг шүүгчдэрийн туслага нь хийн. Утасны дугаар нь хийдیں۔ За миний нэхэмжил одоо хүлээж аваад хэд хоног дээр явж байгаа. Эсвэл миний нэхэмжил хүлээж аваад иргэний эрг үүсгэсэн юм уу үгүй юу гэдгийг өөрсдөө иргэд шууд орж ирээд шалгах боломжтой кодоо энэ мэдээлэл авахаас авснараа. За тэгэхээр орж ирээд иргэний мэдээлэл авалгааны алба буюу одоо энд сууж байгаа хүмүүс маань яг ямар ажил хийтгүү, дээрэс нь иргэд маань хэмжлийг хэрхэн гаргах талаар тодорхой мэдээлэлтэй болсон байна. За энэ манай хэрэгтэй танилцах хэсэг гэдэг шүүхийн шинтгэлийн хүрээнд хийж байгаа бас нэг том ажлууд юм. Тийм нээлттэй шүүх. Тэгэд энд манай иргэд маань тав тухтай айдагтай орчих үйлчлүүлэх тийм бол нөхцөл боломжийг одоо 2016-17 онд бид энэ бүхнийг хийж үзсэн. Энэ одоо ингээд яг энэ хэсэг бол одоо манай шүүгчийн туслах нар маань өрөөндөө биш энэ үйлчлэгнийхэн тангамд гарч ирж иргэдтэй үйлчлэгээ үзүүлдэг ийм хэсэг байгаа. За одоо ингээд энэ манай эрүү иргэний шүүгчийн туслахууд маань ингээд хэргийн оролцогчдойгоо ингээд уулзалт хийгээд өнөөдрийнхөө үйл ажиллагааг ингээд хийгээ явж байна. Бид нар бол өдөр тутам ийм ажиллагааг бол байнга хийж байгаа. За тэгээ энд бол манай шүүхээр үйлчлүүлж байгаа иргэд маань энд суугаад хүлээгээд очир дараалаараа мэдээлэл олгаатайгаа уулзах шүүгчийн туслалтайгаа уулзахтаа ингээд хүлээж байгаа дэнгээ уулзаад эндээс бас зохих төвчний мэдээлэл аваад бид бас энд сонин сэтгүүл боршуур тэ бэлдээ тавьсан байгаа. Энэ бол манай шүүхэд нэхэмжил гаргах загварууд байгаа. Энд бол иргэд ингээд зогсоо байдлаар үйлчлүүлэх, мөн тэнд суугаа байдлаар үйлчлүүлэх ийм хоёр байдлаар бид энийг ингээд тогтчулж өгсөн байгаа. Ингэснээрээ бол заавал хүнтэй харьцаад хүн мэдээлэл авалгааны ажилтнууд маань хүлээгээд байхгүйгээр өөрсдөө эндээс боломжит мэдээлэл аваад гарах юм боломжийг ингээд бүрдүүлж өгсөн байгаа. За энэ бол манай шүүхийн нээлттэй танхимын маань дэлгэц. Энд бол ингээд манай шүүхийн тамгын газрын хийсэн үйл ажиллагаа болон бусад шүүхийн зөвлөлөөс өгж байгаа историк мэдээллүүд тийм ээ хуулийн сурчлагынууд маань энэ зурагтаараа явуулдаг. Энэ зурагтаараа бол ингээд бид шүүх хурлааныг шууд хаалтар биш бол шууд амжуулж иргэдтэй энд суугаад үйлчлүүлэх. Тэгээ шүүх хурлааны танхимд орж ирж суух боломжгүй бол эндээс ингээд ийм бусдаа саадахгүй юм бүлүүдөөч хөвчээр ингээд сонсоод ингээд шүүх хурлаанд ингээд яг өөрөө ингээд оролцож явчихдаг байгаа бас. Ганцаарчил сонсохоор бол бас ганцаарчил сонсох боломжтой. Энэ маань чихэж манай хэд хэдэн чихэж байгаа. Тэгээ 2-3 хүн бол энэ суугаад ингээд бусдаа саадалгүйгээр тийм ягаад гэвэл энд чинь маш их үйл ажиллагаа явж байгаа. Тэнд хүмүүс хэргийн материалтай танилцдаг ч юм уу тий. Хэргийнхэн талаар ярилцж байхад энд зарим нэгэн суугаад шүүх хурлааныхын бичлэгийг үзээд шүүх хурлааны процесс яаж явагдаж байна гэдэгтээ бас танилцаад явдаг байгаа. Ер нь одоо бүх шүүхүүд иймэрхүү байдалтай ажиллаж байна уу? Ер нь улсын хэмжээнд бол бүх шүүхүүд ийм байгаа. Гэхдээ өөр өөрийн онцлогоор энийг зохицуулсан. Манай шүүхүүд бол энэ бүдүүтүүд чихвч гэдэг зүйлийг бол өөрсдөө бас санаачилж хийсэн. Яг бол нөгөө бид өдөр тутамдаа хийж хэрэгжүүлж байгаа ажлын хүрээнд иргэдтэй саад болохгүй үднэс энийг бол санаачилж ингэж хийсэн байгаа. За тэгээд энэ бол иргэд бас шүүхэд ер нь хандхад яаж ханддгийг тийм ээ. Иргэнд одоо тэнд иргэн танд тэнцээ хандах гэдэг энэ ийм горим шүүхэд үйлчлүүлэх горим гэж зүйлийг бид хүн бас хийш ингээд хэрэгжүүлээд одоо энийг ингээд дагуу шүүхэд хандах юм бол одоо иргэний шүүхэд хандах юм бол ингэх юм байна. Тэгээд шүүхийн тамгын газар хандах юм бол тэгэх юм байна. Ингээд бүх шүүхээр ингээд ялгаад хийгээд өгсөн байгаа. За энэ бол манай шүүхийн тамгын газрын танилцуулга болон байна.
ингээд бид өдөр болгон гарсан чин тутамд гарсан мэдээлэл болгоно энэ шинжилж ингэж тавьж оруулдаг байгаа. За хэдүүлээ одоо юу вэ? Доош ороод манай шүүгчдүүд бол шүүх хуралдааны нарийн бичгийн даргууд шүүх хуралдааны танхимтай танилцсан тийм ээ. За энэ миний түрүүнээс одоо ингээс энд суугаад үйлчлүүлдэг. Иргэд маань энэ суугаад ихэвчлэн бичээл энд нь бичээл шууд мэдээлэл болгоны ажилтнанд ч өгөх юм уу эсвэл өдрүүд нь үржилтээ өгөх юм боломжийг бид бас бүрдүүлээд өгсөн байгаа юм. Манай шүүхийн одоо 90 иргэний анхан шатны шүүх маань нийтдээ 6 шүүгчийн туслахтай ажилладаг байгаа. За тэр туслахууд маань энд өрөөнөд ингээ хуваагдаа суугаад энд иргэдтэй бол ямар ч нэгэн байдлаар уулзахгүй дээшээ гарч саяны юунд уулздаг. За ингээд энэ манай иргэний шүүх хуралдааны танхим маань байна. Одоо бидний хэлжсэнээр бол жижиг танхим гэдэг. Энд бол иргэний анхан шатны шүүх буюу захиргааны иргэн анхан шатны шүүхүүд энд шүүх хуралдааны танхимдаа шүүх хуралдаанаа хийж явуулдаг байгаа. Тэгээд бид энэ бүх зүйл сахимжсан байгаа. Энд бол бүх зүйл нь тоног техник төхөөрөмжүүд нь суйрлагдсан. Тэгээд шаардлагатай мэдээллийг энэ ханд бас тийм энэ ханаар ингээд тэр одоо юу байгаа? Энэ проектор байгаа. Энэ проектороор бид нутаг хуримтыг бид урд нь бол ингээд юу яадаг гэсэн ингээд нэг хүршлэн уншаал цаг алдаа тий тэгж явдаг гэсэн бол одоо энэ проекторыг ашиглаад энэ дэлгэцэн дээр гаргаад урдчилж бэлтгэх үү тий бэлтгэхгүй зүгээр нэг хурлын явцад нутаг хуримт судлыг гэж хүсэл гаргангууд нь энэ хүмүүс манд нэг хүршлэн унших танилцах биш энэ дээр ингээд проектороор дамжуулаад гаргах юм бол дэлгэцэн дээр гараад бүх хүмүүс хурд орж бүх хүмүүс үзэх боломжоор хангагдаад нэг талаа цаг хэмнээд бас техник технологийн төвчлийг ингэж харуулж өгч байгаа юм л да. Тэгээд энэ төхөөрөмжөөр маань ингээд шүүх хуралдаа маань шууд яваад ондооноор холбогдоод ингээд явчихдаг байх. За тэгээд хэдүүлээ ийш эрүүгийн заланд ороод манай шүүх хуралдааны нарийн бичгийн даргатай бас уулзъя тийм нарийн бичгийн дарга маань ямар үйл ажиллагаа явуулдаг. Энд бол иргэн одоо шүүх хуралдааны үед танхимд авч явахыг хоригдсан зүйлсийн жагсаалт харагдчихээн тий. Энэ бол шүүгчийн аюулгүй байдлыг хангах хэсэг гэж ингэж ярьсан байна. Ер нь бол бас иргэд маань хэрвээ ямар нэгэн шүүх хуралд орохор болсон бол эдгээр зүйлсийг бас сахиж баримтлах ёстой байна. Энийг бол тодорхой заагаад хэлсэн байт юм байна. Зургаар ингээд үзүүлээд өгөхөр иргэдэд ойлгомжтой шүү дээ. Нэг бүрчлэн үгээр ингээд бичгээр бас тэрийг уншихаас төгшөөдөг хүмүүс байна тийм ээ. За тэгвэл энэ манай эрүүгийн залын танхим буюу давхын шүүх хуралдаан болдог, мөн эрүүгийн анхан шатны шүүх хуралдаан болдог. Эрүүгийн залын танхим. Одоохондоо өнөөдөртөө бол үдээс өмнө шүүх хуралдаан болоогүй байна. За. Сайн байна уу? Сайн байна уу? За ажлынхаа чиг үүргийн талаар манай үзэгчдэд танилцуулаач. За манай шүүх бол Дорноговь аймгийн 90 иргэний иргэн давзаалт шатны шүүх, Цамдууны 90 иргэний анхан шатны шүүх, захиргааны иргэн анхан шатны шүүхээс бүрддэг. Шүүх тус бүр нэг шүүх хуралдааны нарийн бичиг даргатай. Чига үүргийн хувьд бол шүүхийн захиргааны тухай хуулийн 27 дугаар зүйл зааснаар шүүх хуралдааны тэмдэглэл хөтлөх, шүүх хуралдааны техник зохион байгуулалтыг хариуцах, мөн шүүх хуралдааны тэмдэглэлийг хэргийн оролцогчтой танилцуулж, шүүгчээр гаргуулж одоо хэргийн материалд хавсрах чиглэлийг хэрэгжүүлдэг. Сонирхоод нэг зүйлийг асууж болох хамгийн одоо өөрийнхөө ажилласнаас хойш удаа үргэлжилж ирсэн шүүх хурал маань хэдэн цаг орчим байх вэ? Одоо ачаал бас их байдаг болов гэж бодоо тийм. Бага хэргийн зүйл залтаас хамаарат миний хувьд бол 13 цагийн шүүх хуралдаа, эрүүгийн иргэн шүүх хуралдаа орж байсан. Өглөө 9 цагаас эхлээд орой 10 цаг өнгөртөл хэрэгжилж орж шүүх хуралдаа үргэлжилж байсан. За баярлалаа. За тэгэхээр их хариуцлагатай ажлыг мэдээж одоо энэ Дорноговь аймаг дахь шүүхийн тамгын газарт ажилладаг бүх хүмүүс маань хийдэг байгаа. Мэргэжлийн онцлог бас өөр тий, ачаал бас өөр тийм ээ. Тий. Ажил үргийнхэн чиг хуваарийн дагуу шүүхийн тамгын газрын ажилтнууд маань ингээд өөр өөрсдийн тий шүүгчийн туслах шүүх хуралдааны нарийн бичгийн дарга гээд ингээд өөр өөрөөр да шүүх хуралдааны сая манай нарийн бичиг ярьсан шүүх хуралдааны нарийн бичгийн дарга нар маань тусдаа шүүхтэр нэг нарийн бичиг байдаг. Тэгээд тэр дагууга хурлынхын товыг ингээд зохицуулаад бид шүүх хуралдааны хурлын тим аялуултыг хоорондоо тэгэл тэр төвтрийн хүрээнд л хурлуудаа давхцуулахгүй. Ингэснээр шүүх хуралдаанд давхцах, хоцрох, цагтаа эхлэхгүй тохиолдол ер нь харилсан гэж үзэж болж байгаа. Бас энэ бол манай шүүхийн тамгын газрын зүгээс хийж шинжилгээ ажлуудын нэг байгаа. За мөнх гэрэл шүүгчийн туслах сайн байна. Мөнх эрдэнэ уучлаарай мөнх эрдэнэ. За ажил төрөл сайн уу? Сайн танд ажил сайн уу? За сайн. За тэгэхээр ер нь одоо ирж байгаа хэрэг маргааныг харахад манай иргэдийн маань эргэцсэн мэдлэг ер нь одоо хэр хэмжээнд байна гэж үзэж байгаа вэ?
Дорноговь аймагт шүүхийн тамгын газраас сүүлийн 3 жилүүдэд хариалах 10 сумдаараа удирдалт нэг удаа сайшин сумд үйл ажиллагаа явуулдаг. Төрийн байгууллага аж ахуйн нэгж иргэдэд зориулсан сургалтыг гадагш гэсэн сургалтыг 7 хоногт нэг удаа зохион байгуулж хэвшсэн. Үүний үр дүнд бол иргэдийн эрх зүйн мэдлэг дээшилж байгаа нь хэрэгээр шүүхээр янз шийдвэрлэж байгаа хэргийн тоо эрх зүйн маргааны төрлөөс харагдаж байна. Тухайлбал иргэний анхан шатны шүүхээр 2015 онд 362 хэрэг, 2016 онд 480 хэрэг, 2017 онд бол 502 хэрэг шийдвэрлэгдсэн байна. Мөн эрх зүйн маргааны төрөл чигшин олширсан байгаа. Үүнээс үцгэд бол иргэдийн эрх зүйн мэдлэг дээшилсэн байгаа. За баярлалаа мөн хэрсэнд. За дараагийнхаа шүүгчийн төслөгтэй уулзъя. За би бол тодорхой асуултуудыг та хэд маань ажлын аяг ачаалттай байдаг учраас товчхон асуугаа явж байгаа. 10 сарын байдлаар ер нь хичнээн хэрэг маргааныг Дорноговь аймгийн шүүхийн тамгын газар шүүх шийдвэрлээд байгаа. Ер нь одоо өнгөрсөн оны мөн үедээ харьцуулахад энэ тоо өсч ийн буурч ийн гэсэн товч мэдээлэл өгч. За тэгээ Дорноговь аймагт суунд иргэн анхан шатны шүүх мань за 18 оны 10 сарын 19-ны байдлаар 511 нэхэмжлэг хүлээн авсан байна. За үүнээс 408 хэргийг шийдвэрлсэн. Тэгэхээр өмнөх оныхтой харьцуулах юм бол өссөн үр дүн бол харагдаж байгаа. 27 хэрэгээр бол өссөн байна. За эрүүг эргийг ер нь одоо хэдий хэр хугацаанд хянан шийдвэрлэдэг юм бэ? Иргэд маань энэ төрлийн мэдээлэл бас их хомс байдаг. Одоо өөрсдийн эрхийг сэргийлэхээр мэдээж олон хүмүүс шүүх тандж байгаа. Эрүүгийн эргийн одоо үргэлжлэх хугацаа шийдвэрлэх хугацаа нь одоо хэдий хэрэгцээ. За эрүүгийн эргийг одоо шүүгэн шатанд шийдвэрлэх ерөнхий хугацаа прокурорс ирснээс хойш 15 оны дотор ялагдчих шүүх шилжүүлдэг байгаа. За шүүх шилжүүлснээс хойш 14 оны дотор шүүх хуралдааныг товлол зарлах хэрэгтэй. Тэгээ ерөнхий одоо хэрэг хянан шийдвэрлэх хугацаа шүүхтэр бол 29 хоног. 29 хоног. 29 хоног байгаа. Энэ хугацаанд ер нь хэр амжилт юм бэ? Сонгох тохиолдол байдаг уу? Сонгох тохиолдол байж болно. Ерөнхий шүүгч нэг удаа 30 хоногийн хугацаагаар сонгодог байгаа. Ердийн тохиолдол бол тэгээд хугацаанд багтаа хийчих боломжтой. Одоо тухайн хэрэг дээр давж цаалдах тийм санал гомдлоо яаж гаргах юм бэ? Ийм тохиолдолд хэдий хугацаанд бас үргэлжлэх. Давзаалт гомдлыг бол хэрэг оролцогчид шийдвэр тогтоолыг гардаж авснаас хойш 17 өдрийн дотор давзаалт гомдол гаргах хэрэгтэй байдаг. Бүх талууд нь. За прокурор цуцсан эргийн хувьд бол захирамжийг хүлээж авснаас хойш 5 хоногийн дотор прокурор эсэргүүцэлж хэрэгтэй байдаг. Ингэснээр одоо хэрэг давзаалт шатны шүүхээр хянагддаг. Ер нь одоо зохилж байгаа хэргүүдээс харахад давж заалтах одоо шатны шүүх хурал руу шилжих тохиолдол нь их байдгүй эсвэл анхан шатн дээр одоо хэрэг шийдвэрлэгдээд явдаг уу? Ер нь бол янз янзлаа тухайн хэрэг маргаанаас л болно л доо. Давзаалт давахгүйгээр шийдэгдэх хэрэгүүд байна. Давахаар шийдэгдэх хэрэгүүд байна. Ерөнхийдөө бол нэг жил 20-30 хэрэг бол давдаг. За баярлалаа. За үргэлжлүүлээд дараагийн хүмүүстэй болцсон. За Дорноговь аймаг дахь сум дундын эрүүгийн эргийн анхан шатны шүүхийн ерөнхий шүүгчийн туслагтай уулзах чинь тэгээд хэдхэн асуулт бас ажлынхан завсраар тодруулъя. Сайн байна уу? Сайн байна. За нэвтрүүлэг хийгээ явж байгаа. Манай нэвтрүүлэг маань сайн байна уу гэдэг нэртэй. За тэгэхээр ер нь одоо шүүгчийн хараат бус байдал гэж сүүлийн жилүүдэд шүүх бол шинтгэлийнхаа хүрээнд маш их ярьж байгаа. Ер нь одоо шүүх болон шүүгчид одоо зориуд дээр нөлөөлөх гэсэн ийм орлогууд ер нь гардыг болов манай аймагт ер нь гарч ирсэн юм болов. За шүүгчийн хэрэгцээ байдлын тухай хуулийн 38 дахь зүйлийг зөрчсөн тохиолдолд одоо төрсөн этгээдэд хариуцлага хүлээхээр заасан байдаг. Манай шүүхийн хэмжээнд сүүлийн 3 жил одоо нөлөөлөх оролдлого гаргасан шүүгчийн хараат бус байдалд халтсан тохиолдол гараагүй байгаа. Зөрчлийн тухай хууль өнгөрсөн оны 7 сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн байгаа. Ер нь энэ зөрчилтэй холбоотой гомдол мэдээлэлээр нэмэгдэж байна. Дээрээс нь зөрчлийн тухай хуулийн хэрэгжилт маань ер нь ямар хөө шатанд явж байгаа юм бол ирж байгаа хэрэг маргаанаас харахад. За зөрчлийн тухай хууль нь 2017 оны 7 дугаар сарын 1-ээс хэрэгжиж байгаа. Хууль хэрэгжснээс хойш шүүгээр шийдвэрлэж байгаа зөрчлийн тоо бол нэмэгдэж байгаа. Манайх одоо 2016 онд хуучин захиргааны хариуцлагын тухайлаар 60 гаруй зөрчлийн эргийн захиргааны хариуцлагын материалыг шийдвэрлэдэг байсан бол одоо 7 сарын 1-ээс хууль хэрэгжснээс хойш 2017 онд 140 гаруй одоо 2018 оны 10 дугаар сарын 20 өдрийн байдлаар манайх 142 зөрчлийн эргээ шийдвэрлсэн байгаа. Тэгэхээр нэмэгдэж байгаа гэсэн үг. Ямар төрлийн зөрчил байна? За зөрчлийн тухай хуулийн 14-ийн 7 дугаар зүйл буюу замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль тогтоом зөрчсөн зөрчил
зөрчлийн тухай бол энэ 5-ын дөрөвдүгээр зүйл буюу гэр бүлийн хүчирхийлэл үйлдэх зөрчил. Нийт зөрчлийг шийдэж байгаа зөрчлийн маань 90% гаруй үзэлж байгаа. За тэгэхээр эрүүгийн хэрэг маргаан ер нь одоо аймгийн хэмжээнд өсч ийн буурч ийн энэ төрлийн хэрэг маргааныг бууруулахад бас холбогдох газрууд бол арга хэмжээ авч ажилладаг байна. Тийм. За эрүүгийн хэрэг бол яг аймгийн хэмжээнд гаралт нь буурсан гэсэн дүн гарсан байгаа. Гэхдээ 2015 оны эрүүгийн хууль маань 2017 оны 7 дугаар сарын 1-ээс хэрэгжиж байгаа. Энтэйгээ холбогдуулаад эрүүгийн хэрэгээ шүүхээр шийдвэрлэж байгаа эрүүгийн хэргийн тоол эрс уссан байгаа. Манайхад 2016 онд бол 101 эрүүгийн хэрэг шийдвэрлэж исэн. 2017 онд 186 болж өссөн байгаа энэ тоо маань. Өнөөдрийн байдлаар бол манайх 132 эрүүгийн хэрэг шийдвэрлсэн байгаа. Одоо он тусалдахад 2-3 сарын хугацаанд тэгэхээр эрүүгийн хэрэг бол нэмэгдэх хандлагатай байгаа. За баярлалаа товч мэдээлэл өгсөн дамжил хүсье. Баярлалаа. За энд бол одоо манай шүүгч аюулгүй байдлыг хангах цагдаагийн хэсгийн албаагчид манай энд байрлаж байрладаг байгаа. Тэгэхээр аюулгүй байдлаа хангадаг байгаа. За хэдүүлээ ийш орё. За орцгоо. Сайн байна уу? За сайн байна. Ажил төрөл тавлагаа. За түрүүн шүүхийн тамгын газар руу орж ирэхэд үүдэнд нэг цагдаа сууж исэн. Одоо бас энэ дотор бол өрөөндөө давхар хяналтыг үздэгэ байж идэм байх. Ер нь одоо аюулгүй ажиллагаа хангах чигийн үүргийн талаар товчхон мэдээлэл өгвөл. За цагдаагийн албаны тухай хууль болон хууль зүйн дотоод иргэн сайд шүүхийн ерөнхий зөвлөлийн даргыг хамтран баталсан журмын дагуу чи өөрөө хэрэгжүүлэн цагдаагийн байгууллага ажиллаж байна. Шүүгдэгчийн биеийн байдал мооцсон тохиолдолд эмнэлгийн анхан шатны тусламж бас үзүүлдэг байгаа. Энэ тохиолдол гарч ирсэн үү? Ер нь гарч ирсэн. Тий. Энд тусгаарлах өрөө харагдчихэв. Энд одоо яг ямар хүмүүсийг байлгах юм бэ? За шүүх хуралдааны завсарлц үед шүүгдэгч яллагдагчид тусгаарлах өрөөнд төр байрладаг байна. Энд ингээ харгалзаа хийж байгаа юм тий. За баярлалаа. За баярлалаа. Дорноговь аймаг дахь шүүхийн тамгын газар нь шүүн таслах ажлыг тасралтгүй хэвийн явуулах чиглүүлэхтэй бөгөөд иргэд түргэн шуурхай чирэгдэлгүй хүртээмжтэй үйлчлэх зорилгоор иргэдийн эрх зүйн мэдлэг боловсролыг дээшлүүлэх, шүүхэд итгэх иргэдийн итгэлийг нэмэгдүүлэхэд гол анхаарлаа хандуулж 2015 оноос 2018 оны 11-р сарыг хүртэл Дорноговь аймгийн анхан шатны шүүхийн харьяалалд ажилладаг сум багийн иргэд байгууллагуудад 248 удаагийн сургалт, хууль сурталчлах ажлыг зохион байгуулсан байна. Гэрч хохирогчийг хамгаалах тухай хууль нь гэмт хэрэг хянан шийдвэрлэх явцад гэрч хохирогчийн амь нас, эрүүл мэндийг хамгаалах, тэднийг мэдээллээр хангах, дэмжлэг туслалцаа үзүүлэх эрх зүйн үндсийг тогтооход чиглэгддэг бөгөөд тус хуулийн 25 дугаар зүйлийн 25-ын 5-д нутгийн өөрөө удирдах болон захиргааны байгууллага нь гэрч хохирогчийг хамгаалах арга хэмжээг хэрэгжүүлэх чиглэлээр эрх бүхий байгууллагад туслалцаа дэмжлэг үзүүлэх үүрэгтэй хэмээн заасан байдаг. Дорноговь аймгийн шүүхийн хэмжээнд одоогийн байдлаар гэрч хохирогчийг хамгаалахтай холбоотой асуудал гараагүй байна. Эвдрүүлэн зуучлалын тухай хууль хэдэн оноос хойш хэрэгжиж эхэлж байгаа вэ? Шүүхийн тухай багц хууль хэрэгжиж эхэлсэн 2013 оноос энд маань цоо шинээр хоёр төрлийн хууль орж ирсэн. Эвдрүүлэн зуучлалын хууль, нэг нь иргэдийн төлөөлөгчийн эрх зүйн байдлын тухай хууль гэсэн хуулиуд маань ингээд батлагдж гараад одоо л ингээд хэрэгжиж явж байгаа. Иргэдийн төлөөлөгч, иргэдийн шүүхтэх иргэдийн төлөөлөгч гэсэн ойлголт болоо саяхнаас бий болж сая хууль хэрэгжиж эхэлсэн юм байна. Ер нь одоо энэ шүүхэд ер нь өөрийнхөө хүсэлтээр энэ иргэдийн төлөөлөгч болох боломж байд юм уу? Эсвэл одоо санамсаргүй байдлаар иргэдийг сонгож авдаг гэсэн. Тий. Шүүхийн иргэдийн төлөөлөгчийн эрх зүйн байдлын тухай хууль зааснаар бол одоо сүүлд гарсан журмаараа хуулийн дагуу одоо иргэдийн төлөөлөгчийг манай улсын оюуны хүч улсын ерөнхий бүртгэлийн газар дээр нь манай шүүхийн ерөнхий зөвлөл хоёр маань хамтраад тухайн орон нутгийн бүс хүн амын төвшнгөөс шалтгаалаад ингээд манай бүрдүүлдэг болсон санамсаргүй байдлаар хамгийн гол нь санамсаргүй байдлаар манай аймгийн хуулиуд ингээд жижиг том 176-аас 170 иргэн байхаар зааж өгсөн байдаг. За тэгээд энэ 2018 онд бол 170 иргэн маань иргэдийн төлөөлөгчөөр бүртгэгдээд явж байгаа. Тэгээд эдгээр иргэд маань одоогийн байдлаар бол шүүх хуралдаануудаа бол ингээд амжилттайгаар оролцоод явж байна. За тэгээд шүүхийн иргэдийн төлөөлөгчийн хувьд бол ингээд өөрсдийн хүсэлтээр сонгогдох ямар нэгэн боломж болцоог нь бол хууль болон журмаараа хангаж өгөөгүй. Тэгээд эдгээрийн манай санамсаргүй байдлаар яагаад гэвэл энэ хуулийн зорилго маань өөрөө
шүүхэд шүүх хуралдааны процессыг олон нийтийн хяналтанд ор байлгах үүднээс дорын иргэнийг 25-наас сурсан тэр болцох шаардлага хангасан иргэдийг л иргэдийн төлөөлөгч санамсаргүй байдлаар сонгож оруулдагаараа энэ хуулийн маань яг зорилго нь оршиж байгаа юм. Энэ шүүхтэх иргэдийн төлөөлөгч энэ бол иргэдийн эрх зүйн мэдлэгт их одоо томоохон хөрөнгө оруулалт болж байгаа ийм үйл ажиллагаа гэж миний зүгээс бол хараад байгаа юм. Ингээд шүүхтэх иргэдийн төлөөлөгчөөр сонгогдсон иргэд маань ер нь яаж хүлээж авдаг вэ? Оролцсны дараа бас шүүхээр үйлчлүүлсний дараа процессд орсны дараа бол бас энэ ойлголтын зөрүү одоо тайлагддаг болов гэж харж байгаа. Тийм. Яг үнэ. Бид бол шүүхээр шинээр батлагдсан иргэдийн төлөөлөгчтэй сургалтыг зохион жилдүүр 2-3 удаа зохион байгуулжтэй. Одоо энэ маань ганц сайн шунд сумаас мань сонгогдохгүй. Бусад алсагдмал сундаас сонгогддог. Эдгээр хүртэл бид хурц үйлчилж тэр иргэдийн эрх зүйн мэдлэгийг дээшлүүлэх үүднээс иргэдийн төлөөлөгчийн сургалтыг зохион байгуулад үүгээрээ олж авсан мэдлэгийнхэн дагуу иргэдийн төлөөлөгч маань шүүх хуралдаанд орох итвэх нь маш нэмэгддэг ба. Тэгэхгүйгээр анх удаа ингээд иргэдийн төлөөлөгчөөр зүгээр юу ч мэдгүйгээр ороод ирэхээр тэр хүн балмагдаг, сандардаг, юу болоод байгаа, яагаад байгаагаа ойлгодгүй учраас энэ сургалтыг бид нар маш өндөр түвшинд чанартай хийж тухайн иргэдийн эрх зүйн мэдлэгийг дээшлүүлэх үүднээс хийдэг. Эдгээр иргэд маань шүүх хуралдаанд орж гарч ирснээр шүүх хуралдаан гэдэг чинь юм бод юм байна. Үнэн бодтой явагддаг юм байна. Дээр нь шүүх хуралдааны яг ийм тал нь ийм байт юм байна. Шүүгч нь ингэдэг юм байна тий. Гэдэг бүх талын мэдлэгээ шүүх хуралдаанаас бас олоод авчдаг байгаа. Үндсэндээ бол одоо яг бид нар амьдрал дээр ярихад бол бид нар сургалт хийхэд бол онлайн түвшинд ярьж байгаа. Шүүх хуралдаан суугаад ирэхээр практик дээр өөр ингээд тэрийг ингэж оролцоод ирэхэд ингэж явчихж байгаа. За тэгвэл телевиз үзэж байгаа үзэгчид маань шүүхтэх иргэдийн төлөөлөгчөөр сонгогдвол ямар нэгэн одоо гайхах зүйл байхгүй. Та иргэдийг төлөөлөөд энэ шүүх гэдэг байгууллага маань ямар үйл ажиллагаа явуулдаг гэдгийг одоо яг дотоод бүтэц буюу гүнд нь ороод мэдрээд гараад ирж байгаа юм байна шүү. Таны процессыг л яг яаж явагддаг хүмүүсийн хардлага их байдаг шүү дээ тий. За шүүх худлаадаг шүүхийн процесс яаж явагддаг гэдэг талаар ямар нэгэн ойлголтгүй байсан хүмүүс иргэдийн төлөөлөгчөөр сонгогдсноор энэ талаар тодорхой хэмжээний мэдлэгтэй болоод гардаг байгаа юм. За баярлалаа. Шүүхт иргэдийн төлөөлөгч гэсэн энэ одоо давчхан яриаг үзэж та бүхэн сонслоо одоо. За одоо энэ бол манай ингээд 90 иргэний анхан шатны шүүхийн шүүгч нар маань суудаг байралдаг өрөө мөн энд алжаал тайлаад кофе цагаа уудаг. За ажлын бус цагаар чөлөө цагаа ингээд нэг амрах байдлаар өнгөрөөдөг хэсэг байгаад. Тэгээд энд бидний сургалтанд хамрагч ирсэн үеийн зургууд тий. За одоо хэдүүлээ эвлэрүүлэн зуршлал руу оръё тий. За энэ бол манай эвлэрүүлэн зуршлалын уулзалтын өрөө маань байгаа. Энд бол зөвхөн эвлэрүүлэн зуршлалын туслах маань уулзалтаа хийгээд эвлэрүүлэн зуршлагч маань тусдаа орон суудаг. Тэгээд за одоогоор энд бол эвлэрүүлэн уулзалт болж байгаа шиг байна. Тэгэхээр эвлэрүүлэн зуршлалын уулзалт маань хаалттай болдог учраас ямар нэгэн байдлаар иш орох одоохонд бол боломж алгана. Дараа нь тодруулъя тийм. За энэ бол манай захиргааны иргэн шүүхийн хэсэг байгаа. Энд ингээд захиргааны иргэн шүүх маань одоо үндсэндээ 3 шүүгч нэг туслах нэг шүүх хурлын нарийн бичгийн дараагийн бүрэлдэхүүнтэй ажиллаж байгаа. Тэгээд энд манай захиргааны 3 шүүгч маань энэ талаас суугаад энд бол манай шүүх хурлын нарийн бичгийн дараах шүүгчийн туслах хоёр маань энд байрлалдаг байгаа. Захиргааны ерөнхий хууль бол 2016-наас хэрэгжиж эхэлсэн байгаа. Тэгэхээр энэ хуулийн хэрэгжилт юу нь ямар байд юм бэ? Захиргааны эргийг хэрхэн шийдвэрлэдэг талаар эхлээд үзэгчдэд авч мэдээлэл өгвөл. За тэгээ захиргааны ерөнхий хууль маань болохоор 16 оны 7 сарын 1-ний өдрөөс ерөнхийдөө хэрэгжиж эхэлсэн байдгийг. За энэ хууль хэрэгжиж эхэлснээрээ захиргааны үйл ажиллагаа нийтлэг нэг стандартад орж ерөнхийдөө захиргааны байгууллага албан тушаалтнаас шийдвэр гаргахдаа ямар журмаар гаргадгийг шийдвэр гаргах ажиллагаанд хүний эрх хэрэгжүүлэг хэрхэн яаж хангах талаар нөгөө зохицуултууд бол тусгаж өгсөн байгаа. За манай Дорноговь аймаг захиргааны анхан шатны шүүхийн хүрээнд бол хинэн шийдвэрлэгдэж байгаа хэрэг маргааны оролцогчийн хувьд гэх юм бол аймаг сумдын засаг дарга нар төрийн хяналт шалгалтыг зохион хэрэгжүүлдэг эрх бүхий албан тушаалтнууд тендер зохион байгуулах үнэлгээний хороонууд бол ерөнхийдөө бол эдгээр байгууллагуудад холбогдох хэрэг маргааныг ер нь бол голчлон хянан шийдвэрлсэн байгаа. За захиргааны ерөнхий хуулиар маань бол захиргааны байгууллага албан тушаалтныг яг нэг бүрчлэн бол тоочж өгөөгүй байдаг. Ерөнхий шинжээр нь бол тусгаж өгсөн байдаг. За миний хэлсэн сая албан тушаалтнууд маань болохоор захиргааны байгууллага албан тушаалтандаа бол ерөнхийдөө бол хамаарат явчихж байгаа. Хэдий хэр хугацаанд шийдвэрлэлт юм бэ хуулиараа? Одоо ирж байгаа юм. Захиргааны хэргийг хянан шийдвэрлэх тухай хууль заасны дагуу ер нь бол хэрэг маргааны ердийн болон тусгай журмаар гэсэн хоёр журмаар бол хянан шийдвэрлэдэг. За ердийн журмаар хянан шийдвэрлэгдэж байгаа хэргийг ерөнхийдөө бол 60 хоногийн хугацаанд 2 удаа сунгах боломжтой байдлаар бол зохицуулагдсан байдаг. За харин тусгай журмаар хянан шийдвэрлэгдэж байгаа хэрэг маргааны хувьд 30 хоногоор хянан шийдвэрлэдэг байгаа. За энд маань болохоор ямар хэрэг маргаанууд хамаарч ирнэ гэхээр одоо бидний сайн мэдих зөрчлийн хэрэг маань бол тусгай журмаар хянан шийдвэрлэх хэрэг маргааны төрөлд бол хамаарч байгаа. За тэгээ одоо хэдүүлээ манай эвлэрүүлэн зуршлагчтай
уулзъя. Манай илрүүлэн зөвшөөрч байна. За энэ туслагтайгаа бас ажилтаа явах. За сайн байна уу? Сайн байна уу? За эвлэрүүлэн зуршлын талаар тавч мэдээлэл авах гээд орж ирсэн байгаа. Ер нь одоо эвлэрүүлэн зуршлаар хандж байгаа иргэд маань шүүгд хандахаас өмнө эвлэрүүлэн зурчлалаар одоо өөрсдийн хэрэг маргааныг шийдвэрлэх боломжтой байдаг шүү дээ. Тэгэхээр ингэснээр иргэд маань өөрсдөө ямар одоо цаг эдийн засаг одоо бүх зүйлээр одоо давуу талыг эдлэх боломжтой юм бэ? Тэгэхээр 2000 эвдрүүлэн зуршлын тухай хууль маань 2012-нд батлагдаад 2013-наас хэрэгжиж эхэлсэн. Тэгэхээр иргэд эвдрүүлэн зуршлах ажиллагааны эрх зүйн орчин ингэж бүрдсэн нь одоо талуудын тохиролцоог эвдрүүлэн зуршлагчийн дэмжлэгтэйгээр эрх зүйн иргэний хуулийн дагуу иргэний хуульд нийцүүлсэн тохиролцоог бий болгох одоо эрх зүйн бодит нөхцөл байдал бүрдсэн. Тэгэхээр эвдрүүлэн зуршлах ажиллагаа гэдэг маань талуудын хооронд зөрчилдсөн харилцааны болон саналын зөрүүтэй байдлыг эвдрүүлэн зуршлагчийн дэмжлэгтэйгээр одоо иргэний хуульд нийцсэн байдлаар аль болох тийм ээ эв зүйг нь олж шуурхай зардал багтаа шийдвэрлэх юм зорилготой ажиллагаа байдаг. Тэгэхээр иргэний эрх зүйн шүүхийн хариулагдах маргаанаас за гэр бүлийн эрх зүйн маргааныг за мөн иргэний эрх зүйн маргааныг за хөдөлмөрийн ганцаарсан маргааныг хариулуулан авч шийдвэрлэхээр хууль тухайлан заасан байгаа. За мөн за иргэд байгууллагаас ер нь аливаа асуудлыг шүүхэд шийдвэрлэхээр гомдол хэмжлэл өгөхдөө аль нэг талын талд нь л одоо шүүхийн шийдвэр гардаг. Харин эвдрүүлэн зуршлах ажиллагаанд бол талууд хоорондоо тохиролцож байгаад тухайн зуршил маргааны хэрхэн яаж шийдвэрлэх талаар тохиролцдог учраас хэн нэг нь гомдолтой үлдэх зүйл байхгүй сэтгэл ханамжтай үлддэг. За тэгээд тухайн тохиролцоо маань эвлэрлэн гэрээгээр баталгаажна. Эвлэрлэн гэрээндээ талууд гар үсэг зурдаг. За тэгэхээр за тухайн эвлэрлийн гэрээг манайх бусад холбогдох материалуудын хамт шүүхрээгээ хөргүүлдэг. Тэгэхээр тухайн шүүхрээгээ хөргүүлсэн материалыг шүүгч хянаж үзээд 7 хоногийн дотор буцаагаар хөргүүлэхээр тухайн эвлэрлийн гэрээ маань шүүхийн шийдвэр болж байгаа байхгүй юу? Тэгэхээр шүүхийн шийдвэр маань тухайн тохиролцоо нь шүүхийн шийдвэр болчихж байгаа учраас албатан гүйцэтгүүлэх боломжтой. Зарим хүмүүс зөвхөн одоо эвлэрлийн гэрээ байгуулчихаар одоо өрөөсгөл ойлголтоор байдаг. Тэгвэл тухайн шүүхийн шийдвэр болчихж байгаа учраас албатан гүйцэтгүүлэх хүсэлт гаргаад ажиллагаа хийх юм боломжтой байдаг. Тэгэхээр зөвхөн одоо хэрэгжих боломж нь бол бас байгаа гэсэн юм тийм ээ. Тэгэхээр эвлэрлийн зөвхөн тохиролцоо учраас ингээ хаягдах асуудал байхгүй. Дахиад шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагаар албатан гүйцэтгүүлэх юм боломжтой байдаг. За мөн цаг хугацааны хувьд бол ер нь нэг удаагийн уулзалтаар талуудын маргааныг шийдвэрлэждэг. Талууд зарим тохиолдолд тийм ээ хамтдаа ирээд тохиролцоод өргөдлөө өгчөөд уулзалтаа хийгээд гэрээгээ байгуулаад явчихдаг юм тохиолдол байгаа. Эвдрүүлэн зуршлах ажиллагаанд бол зардлын хувьд нотариатай баталгаажуулах ч юм уу те эсвэл ямар нэгэн илүү зардал гарахгүй тайлбараар талуудын тайлбараар тохиролцоог баталгаажуулж өгдөг учраас зардал харьцангуй бага гардаг. 1 сая 60 мянган төгрөгнөөс дээш хэдэн төгрөгийн одоо хэмжлийн үнийн дүнтэй өргөдлийн шаардлага гаргасан ч 30 мянган төгрөгийн тэмдэгт оруулахад хангалттай байдаг. Эвлэрүүлэн зуршлаар одоо шийдвэрлэж байгаа хэрэг маргааны тоо өсөж чинь буурч чинь үү? Энэ тал дээр иргэд маань ер нь хэр мэдээлэлтэй байна? Ер нь харьцангуй сайн мэдээлэлтэй болсон. Ер нь жил ирэх тусам бол эвлэрүүлэн зуршлах ажиллагаагаар хийгдэж байгаа өргөдлийн тооны хэмжээ нэмэгдэж байгаа юм зүйл. За баярлалаа. За баярлалаа. За энэ бол манай давзаа дахь шатны шүүх байрлал гэсэн үг байгаа. Одоо энд бол ингээд бид бүхний шүүхэд ирж туршлага судалсан, харилцсан, туршлага судалсан ирсэн шүүхүүдээс манд орсож өгсөн дурслын зүйлүүдийг бид энд ингээ өлгөөд бас хүндэтгэлийн маягтайгаар байршуулдаг байгаа. Одоо энэ бол жишээ нь манай өвлийн нуус тавьж байгаа маш гоёор ингээд бүр нуус тавьж байгаа агуулад юм жижигэр ингээд оруулаад өгсөн. Энэ голын зураг гэхэд манай шүүхийн ойн жилээр үе үеийн шүүгч ажилтнууд маань дурсгалж бэлгэлж ийсэн юм зүйлүүд байгаа. За хэдүүл одоо ингээд манай давзаалдах шатны шүүхийн хэсэгт ирсэн учраас давзаалдах шатны шүүгчийн туслагтай уулзтанцээ тий. За хаашаа. За манай давзаалт шүүх бол 2018 гарснаас хойш за хаашны шүүхэд нөгөө 90 иргэний хэрэг гэдэг анаа шийдвэрлэх тустай шүүх байгаа тий. За манай давхрын хувьд бол нөгөө 90 иргэний хэрэгээ шүүх дотроо нөгөө шүүгшин тагнаа шийдвэрлэдэг. Нэгсэндээ иргэний хэргийг болон шүүх тагнаа шийдвэрлэдэг. Иргэний зөрчлийн маргааныг бол 2 шүүгч тагнаа шийдвэрлэдэг. За шийдсэн хэргийн 5 үзүүлэлт явуулах юм бол өнгөрснөөс хойш ер нь жилдээ нэг 90 хэрэг 100-аар 2 иргэний хэрэг нэг 60 орчим хэрэг шийдвэрлэдэг. За энэ одоогийн байдлаар бол иргэний 34 хэрэг, 90 хэрэг бол
65 хэрэгж төрсөн. Одоо ер нь бол сүүлийн 3 жилийн тав баримтаас харахад бол эрүү иргэний хэрэг аль нь жоохон буурах хандлагатай байгаа. Энэ нь болохоор яагаад тэгж байгаа гэж гэхлээр шалтгаан нь бол яг хуу иргэний эргийн хувьд бол эвлэрүүлэн зуршлалын шүүхийн өмнөх шатнд буюу эвлэрүүлэн зуршлаар нэлээд хэргийг шийдвэрлэдэг болсон. За эрүү иргэний хувьд бол 2017 оны 7 сарын 1-ээс бодоод даажмагдж байгаа эрүүгийн хуульд орсон ялын бодлогод өөрчлөлт орсон талбартай авч үзэж байгаа. Энд бол манай нярам нахлаа 2 маань сууж байгаа. Нахлын бодогч маань бол одоо ээлж амралттай. Нярам маань бол одоо шүүндэслэх ажиллагааг тасралтгүй хэвээ явуулах одоо бүхий л нөхцөл бололцоо буюу бичиг цаасын хэрэгэлцэл техник хэрэгжлээр ингэж хангаж ажилладаг байгаа. За энэ бол одоо ингээ манай үе үеийн ерөнхий шүүгч нарын маань зургнууд байдаг. За одоо ингээ цогцойхон шиг одоо наран цэцэг шүүгч гэдэг ингээд үеийн ерөнхий шүүгчүүдэд бидэд бас ингээд андаа зургийг ингээд өлгөөд ингээ хүндэтгэл үзүүлээ байж тээ. За энэ бол манай архив бичиг хөргийн ажилтан буюу цаашаа явах юм бол одоо миний өөрөө мэдээлэл технологийн мэрэгчлэлтний өөрөө манай энд ингээд бид ингээ хамтаа суугаад өдөртнийхөө үйл ажиллагааг ингээ хэрэгжүүлээ яа тээ. За тэгээ манай мэдээлэл одоо мэдээлэл технологийн мэрэгчлийн жаргал баяр гэдэг энэ залуу байна. Та бүхэн мэдж байгаа тээ. За сайн байна уу? Ажил сайн уу? За өдөр тутмын ажил ер нь яг юу хийдэг вэ? Эхлээд ажлаа танилцуулбал тавьчихаа. За ерөнхийдөө ажил үргийнхээ хуваарьнд байгаа бол шүүхэд хэрэглэгдэж байгаа мэдээллийн технологийн бүхий л техник хэрэгсэл технологи нэвтрүүлсэн энэ шинээр одоо Монгол Улсын шүүхийн хэмжээнд шүүхэд цахим инновац нэвтэрж байгаа гэсэн үг бол ерөнхийдөө шүүхийн салбарын ахны дунд их яригдж байгаа. Тэр болгоныг одоо шүүхтэй нэвтрүүлэх юм ажлыг хариуцж мөн одоо шүүгчийн туслах шүүгч нар болон шүүхийн захиргааны ажилтнуудын албан хэрэгцээнд ашиглаж байгаа бүх компьютер принтер гэх мэтчлэн энэ төхөөрөмжүүдийг хэвэн ажиллагааг хангах албан үүрэгтэй ажилтан байна. За тэгэхээр сүүлийн жилүүдэд шүүхтэх олон нийтийн хяналт гэж их ярьдаг болсон байгаа тийм ээ. Тэгэхээр ингэснээр шүүх нээлттэй байх болцоо гэх нэлээд их бүрдүүлж байгаа гэсэн энэ талаар товч мэдээлэл өгвөл. Шүүхтэх олон нийтийн хяналтыг бий болгохын хүрээнд Дорноговь Шүүхийн тамгын газар маань шүүхийн үйлчилгээний төвийг бүрэн засварлаж 2017 оны 9 сард ингэж бүрэн засварлаж ашиглалтанд оруулсан. Ингэснээр шүүх олон нийтийн хоорондох харилцааны хувьд мөн иргэд олон нийт маань шүүхээр үйлчлүүлэхэд тогтвортой мөн шүүхийн мэдээллийг нэг дороос ингэж авах одоо шүүхэд хандахын тулд жишээ нь хэрхэн яах тухайгаач гэдэг юм уу. Тийм байдлаар мэдээллийг авах хэмжээний ийм төрөл бүрийн мэдээллүүдийг агуулсан тийм шүүхийн үйлчлэгээний төвийг бүрэн төгчүүлж хийсэн. Тэр шүүхийн үйлчлэгээний төв байршуулсан ийм шүүхийн захин мэдээллийг хөтчгээд төхөөрөмжийг одоо киоскын төхөөрөмж гэж яриад байгаа. Тийм төхөөрөмжийг байршуулсан. Тэр төхөөрөмж дээр бол шүүхийн захиргааны ажилтнуудад үнэлгээ өгөх программыг шинээр зохион ингэж үйл ажиллагаанд нэвтрүүлж ашиглаж байгаа. Иргэд үнэлгээ өгд юм байна тий. Одоо шүүхийн захиргааны ажилтнууд буюу одоо шүүгчийн туслахтай уулзсан хэрэгээ оролцогч тухайн шүүгчийн туслах маань яаж хандсан бэ те. Жишээ нь хувийн өөрийнх нь хувцлалт бий авч явах байдал, дээрэс нь хууль эрх зүйн мэдлэг ийм зүйлтүүдээр ингээд шүүхийн захиргааны ажилтныг өөрийн үнэлэх юм программыг зохион хийж нэвтрүүлээд түүгээрээ түүндээ мониторинг хийгээд шүүгчийн туслах шүүхийн захиргааны ажилтнуудынхаа чадвар, чадамжийг төвшинг тодорхойлдог ийм ажлыг зохион байгуулсан байгаа. Одоо олон нийтийн хяналтыг бий болгох зорилготойгоор ийм ажлыг зохион байгуулсан байгаа. Үүнийг иргэд маань ер нь хэр мэдчихээн. Одоо үнэлгээ өгөх тэр нэг одоо юу гэдэг юм процессын хувьд яаж явагддаг юм те? Ер нь бол яг нөгөө манай шүүх маань бол бас шүүхүүдийг бодвол онцлогтой хөтж ажиллаж байгаараа нэг онцлог бий. Тэгээ шүүхийн хөтч маань орж ирсэн шүүхөр үйлчлүүлж байгаа иргэд олон нийтийг одоо ийм төхөөрөмжийг ашиглаж байна. Та хэн гэдэг шүүгчийн цүгэн захиргааны ямар ажилтнтай уулзав? Тэр ажилтнаа та одоо ингээд үнэлгээ өгөөч гэдэг. Тийм бол иргэний үнэлгээ өгөх боломжтой. Асуудлуудын дагуу тийм сайн муу дунд гэдэг байдлаар ингээд үнэлгээнд өгөөд тэгээд тэр нь ингээд одоо миний энд сервер дээр нэгтгэгдээд үнэлгээнд дүгнэлтэнд гарч идэг юм байна. Одоо ойролцоогоор онгорсоор хэд орчим иргэд ийм үнэлгээ өгсөн бэ? Тийм тоо байна. За шүүхийн 2018 оны одоо 10 сарын 19-ны байдлаар би хамгийн сүүлд үр дүнгийн одоо мониторинг хийж үзсэн байгаа. Тэгэхэд бол 1084 иргэд тэгтээ нөгөө шүүгчийн туслах 8 шүүгчийн туслах мэдээлэл авалгааны алба илрүүлэн зуршлын туслах ажилтан гэдэг ийм улсууд дээр тусдаа өгсөн байгаа. Нийт 1084 иргэн бол үнэлгээ өгсөн. Түүний 1084 иргэний 82.4% нь бол
тодорхой хэмжээнд одоо сайн гэсэн үзүүлэлтээр асуулгад хариулсан байна. Тэгэхээр одоо манай шүүхийн захиргааны ажилтнууд буюу шүүгчийн туслахад иргэдтэй яг одоо тулж харьцаж байгаа энэ ажилчид маань чадвар чадамж мэдлэг үүний хувьд өндөр байна гэдгийг харагдаж байгаа юм. За баярлалаа. За тэгэхээр үзэгчдээ сая товч мэдээлэл авсан бах иргэд одоо шүүхэд үнэлгээ өгөх юм боломжтой юм байна. Ялангуяа одоо энд ажиллаж байгаа шүүгчийн туслах мөн одоо хэрэг маргааны шийдвэрлүүлж байгаа ямар хүнтэй уулзж гин одоо орж ирээд гараад танд ямар сэтгэл төрсөн байх вэ? Тэр програм дээр бол үнэлгээ өгөх боломжтой талаар сайн мэрэгчлээ хэллээ. Ингээд өнөөдрийн сайн байна уу нэвтрүүлэг маань ерөнхийдөө энд хүрээд шүүхийн тамгын газрын бүхий л үйл явц процесс одоо ажил төрөл нь яаж явагдаж байгаа талаар үзэгч та бүхэнд хүргэж ингээд хамгийн сүүлд шүүхийн тамгын газрын даргатай уулзаад бас нэвтрүүлэг өндөрлөе гэж бодож байна. За орцоохоо тий. За бидний хувьд өнөөдөр танай байгууллагын үйл ажиллагаатай танилцлаа. Тэгээд үнэхээр одоо шүүхийн байгууллагын үйл ажиллагааг иргэд олон нийтэд нээлттэй байх тал дээр олон санаачлагыг Дорноговь аймагт шүүхийн тамгын газраар хэрэгжүүлж байгаа юм байна. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлэгт оролцсон танай хамт олонд баярлалаа. Ингээд шүүх маань өнгөрсөн жил шүүхийн тамгын газруудын дунд зарсан одоо ажил бүтээлийн тэр Ирэмбэр бол 2 дугаар байр эзэлсэн гэсэн ийм сайхан мэдээлэл өнгөрсөн жилд авч ирсэн саяч баталгаажууллаа. Тэгэхээр та өнөөдөр яг зүйлээ сууж байгаа манай үзэгчдэд Дорноговь аймагт шүүхийн тамгын газрыг төлөөлж яг иргэдэд одоо энэ шүүхээр үйлчлүүлэхэд шүүхийн байгууллага гэж ямар байгууллага байгаа мөн одоо цаашдаа хийж хэрэгжүүлэхээр ажлынхаа талаар мэдээлэл өгөөд нэвтрүүлэг өндөрлөе гэж бодож байна. За тэгэхээр та нар бас ингэ солилцсон баг тийм үү? За ингээд авчаа. Ерөнхийдөө шүүхийн ажлын нэг өдөртөө бас танилцлаа. Тэгэхээр Дорноговь шүүхийн тамгын газар бол Дорноговь аймгийн хариалах сумдын иргэдийг шүүхэд төлөөлөх төлөөллөг тийм ээ. Тэр нь зөрчигдсөн эрхийн сэргээхээр ажиллаж байгаа. Мэдээж энэ ажлыг хийхэд бол шүүхийн тамгын газар гэж бол бас нэлээд бас ажиллагаатай ажил хийдэг хүмүүс байдаг. Тэр нь юу гэдэг вэ гэхээр шүүх хуралдаан, шүүхийн шүүн таслах ажиллагааг хэвийн үйл ажиллагааг хангахад одоо бэлтгэдэг хүмүүсийн шүүхийн захиргааны ажилчид гэж байна. Тэгээ өнөөдөр ерөнхийдөө 2015 оноос хойш шүүхийн ерөнхий зөвлөлөөс одоо нэлээд бас санхүүжилт хөрөнгө мөнгө шийдэж өгсөний үр дүнд өнөөдөр шүүхэд иргэдээр үйлчлэх иргэдийн үйлчлэгээний танхимыг шинээр хийсэн. Дээр нь шүүхэд ажиллаж байгаа ажилчдынхаа одоо ажиллах нөхцөл болцоог сайжруулсан. Мэдээж шүүхийн аюулгүй байдлыг хангахад зориулсан тодорхой чиглэсэн ажлуудыг хийсний үр дүнд одоо өнөөдөр бол ямар нэгэн байдлаар шүүх хуралдаан, шүүн таслах ажиллагаа бол хэвэн явж байгаа. Ингээд Дорноговь аймагчуудаа хэлэхэд шүүх бол одоо таны зөрчигдсөн эрхийг сэргээдэг байгууллага болохоос биш таны айдаг байгууллага биш ээ. Энэ бол одоо төрийн үйлчлэгийг үзүүлж байгаа хүний хувьд шүүхэд хандж байгаа хүмүүст бол маш түргэн шуурхай ил тод нээлттэй үйлчлдэг байгууллага болсон гэдгийг дахин хэлмээр байна. За өнөөдөр ажиллаж танилцуулсан танд ажлын амжилт хүсье. За баярлалаа. Тэгээд юу яа? Энэ бас авч байгаа хэрэгтэй. Бас манай байгууллагаар орж ирээд манай байгууллагатай танилцаад, манай ажилчдын нэг өдөртөө танилцаад шүүхэд одоо ямар хүмүүс ажилтгийг, ямар үйл ажиллагаа явуулдгийг тийм ээ. Энэ шүүхэн өөрөө ямар байгуулгын гэдэг талаар энэ нэвтрүүлэг хийсэн танаа ДТV телевизийн хамт олонд энэ Дорноговь шүүх гэж одоо энэ сайхан номыг 85 жилийн хаваагаар гаргаж ирсэн номыг дурсах энэ танаа хамт олонд бас одоо ингээд архивт чинь ингээд байж дараа нь мэдээж шүүхийн тухай янз бүрийн ном танаа юунд бол хэрэг болох байхаа. Энэ номыг тусгай ингээд бэлгийн дээд номыг та бүхэндээ бэлгэлээ. Баярлалаа. За баярлалаа. За шүүхийн тамгын газартай холбоотой мэдээллийг одоо энэ түүхэн номоос авч болох хаа гэж бодож байна. Ингээд өнөөдрийн нэвтрүүлэгт оролцсон та бүхэнд баярлалаа. Тэгээд үргэлж үг таалахтай нь одоо иргэдэд нээлттэй байх болтугай гэсэн ерөөлөөр энэ нэвтрүүлгээ энд хүрээж аргаая. За баярлалаа.